За, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд оршин суугаа газрынхаа хороог танилцуулахаар богинохон бичлэг хийсэн байгаа. За, манай хороо бол харьцангуй хотоос зайдуу хөдөө газар байрладаг хороо байгаа. За, ингээ оронгууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан тэрэгэн цэрийг бас үүдэндээ байрлуулж өгсөн байсан. За, ер нь бол одоо манай Монголын хороо одоо бараг ялгаагүй. Яг хоо ялгаа нь гэвэл том саруулхан цэвэрхэн орчин бүрдүүлж өгсөн байсан. За, энэ хүлээлгийн хэсэг харагдаж байна. Гой саруулхан цэвэрхэн харагдаж байгаа биз. За, хорон дотор бол бас хамаагүй бичлэг хийж болохгүй болохоор нууцаар богинохон бичлэг хийсэн байгаа. Тэгээ энэ яг үйлчлэгээний хэсэг нь богинохон харагдаад өнгөрнө. Бичлэгээ өндөрлүүлье.